Өглөө йогийн хичээлээ цааш үргэлжлүүлээ. За би өөрөө өглөө йогийн дадлагыг өдөр болгон хийдэг хүн бас биш ээ. Тэгтээ би томог бол илүү дадуулдаг. Яг үхэл над дээр тулгарн ерхийн цагт яахыг бол би бас хэлж мэдэхгүй байна. За ингээд үхлийнхаа үеэр би өөрийн хийдэг томогийн дадлагыг санах байхаа гэж найдаж байна. Заримдаа л надад одоо үхлээс айц байдаг болохоос биш. Ерөнхийдөө бол над нэх айгаад ах юм байдаг. Одоо өнөөдөр ингээд үхлэхэд зөө яг хуу тэрл үзсгээд нэг ресторанд орчихж байгаа юм шиг санагддаг голдуу. Тэгтээ тэрч цаана сэтгэлийн гүнд бас нэг өчүүхэн айдас бол байх нь байдаг. За ингээд яг тэр нэг сэтгэлийн гүнд нэг үл мэдэгдэм төдий тийм нэг айдас байгаа над мэдрэгддэг. За ингээд унтаж байх үед бол надад айдас төрдөг. Яагаад гэвэл энэ сэтгэлийн гүндээ их нэвтэрдэг, унтах үед нэвтэрдэг учраас тэр үеж магадгүй тэгээ би айж сэрээд заримдаа босож алхаад ингээд айдас алга болгодог. Бид нар бүгдээр өвхөж үзээгүй байгаа учраас за ингээд яриндаа эргэж ороход ингээд бидний саад дотгор арилгана. Тэгээд бид гаднаас тусламж авна. За ингээд энэ бүхнийг одоо энэ үе шатуудыг хурдхан шиг ингээд санахад танд бол 1 минут л хэрэгтэй. Өөртөө сануулхад. За гадаад үхэлд гадаад шинж тэмдэг, дотоод шинж тэмдэг, нууц шинж тэмдэг гэж байгаа. За ингээд гадаад үхлийн үед бие хүндэр нь дотоод шинж тэмдэг нь бол ухаан бүдгэр нь. За ингээд нууц шинж тэмдэг нь бол зэрэглээ үзэгдэнэ. За ингээд шорон махууд хэмхэрхээр бид босоогоороо байж чадхаа болно. Ягаад гэвэл бид нүс кунфу юм уу ийм одоо их маш гүдэг ийм дасгал сургууль хийдэг хүмүүс ер нь бол яг хүн хүртэндээ төвлөрсдгийг та бүхэн мэдхүү. Хүн хүртэндээ төвлөрсөн нь тэр хүнийг маш ихц ингээд баланс бариад ийм тэнцвэртэй байхад тэнд хүний биеийн төвн тэнд байж байгаа байхгүй юу? Тийм учраас хэрвээ та хуртан гүүгч хүний хувьд ч гэсэн ер нь бол яг төвлөрөл хүн хүртэндээ байдаг. Хэрвээ хүндээ төвлөрч чадахгүй гүүх юм бол гар нь хаасайгүй, хөл нь хаасайгүй ингээд ийм бодлантай болно шүү дээ. Тэгэхээр ингээд хүн хүртээ алдахгүйгээр ингээд тогтоом барьж гүйж байгаа нь. За ингээд бол одоо ямар ч ядрахгүйгээр маш хуртан гүйж чаддаг. Төвөө ухамсарлан байж, төвөө хөдлөхгүй, төвөө яг хөдөлгөөнгүй ингэж бариад гүйхнэ. За, ингээд одоо төвөө алдаад гүйж байгаа хүн бол ямар нэгэн хэлбэр дүрсгүй, эвгүй сарвалцсан л юм харагдана. Зүгээр хүн хүртэндээ төвлөрөөл өөр юмд санаа зовлгүйгээр их зэрэг хараалгүйхэд хүн бол маш хурдан гүйж чадна. За ингээ кунфуч гэсэн адилхан хөлөө өргөх, ийшээ тийшээ өршөглөх тэр бүхэндээ хүн өөрийнхөө төвийг алдаж болохгүй, төвдөө ингэж төвлөрч байдаг. За
За тийм учраас бидний яг хүн хүрт шорон махуд уусж байгаа учраас бид эгцээрээ бэж чадхаа болоод ингээд биеэ даахаа болоод гар бүх юм хүндрээд ингээд доош урандаг юм аа. За ингээд усан махуд уусхын үед гадаа дотоод нууц шинж тэмдгүүд мөн бий. Гадаа шинж тэмдэг нь таны хэл одоо богиносод агшисан мэт болоод шүлсээ залгиж таа болоод за ингээд шүлс гарчч магадгүй амнаас чин нүүр чин уртсаад ирэх мэт унжаад ирнэ. Зарим хүмүүс хүйтнийг мэдэрдэг. За ингээд олон шинж тэмдэг яриад та бүхнийг одоо самууруулад явах уу? Тийм болохоор товчхон ерөнхий шинж тэмдгийг ярья. За ингээд шүлс гарч магадгүй, шээс алдаж магадгүй, яаж ч магадгүй энэ бол хүн болгонд адилгүй. Дотоод шинж тэмдэг нь таны ухаан сэтгэл тодхон биш булангартай. За ингээд маш манантай сэтгэл ингээд тодхон биш юм манант будантай юм шиг болж одоо нууц шинж тэмдэг нь утаа нууц шинж тэмдэг нь танд утаа үзэгдэнэ. За ингээд та жишээлх юм бол зүйрлэл хийх юм бол өрөөнийхөө цонх хаалгыг хаалттайгаар та ингээд хүж авч уугуулхад танай өрөөнд ингээд утаа гарчдаг да. Утаа ингээд өрөөнд дотор эргэлтээд ингээд нийл утаа болцсон байгаа нь мэдэгдэг дээ. За тийм утаа үзэгдэнэ. За эсвэл одоо манан буданд юм сайн харагддаггүй шиг за тийм болно гэж бодох хэрэгтэй. За тэгтээ энд одоо ингээд байрч залдаад одоо цагийн ухамсараа алдаж болохгүй яг энэ одоо цагаа үргэлж ухамсарлаж явах хэрэгтэй. Тэгтээ одоо урд юу уснаа сан. За шорон махуд усанд уусан шүү. Дараа юу болохоо сан. За одоо гал махуд хийнд уусан шүү гэдгээ өөртөө дахин сануулж явах хэрэгтэй. Энэ 3 цагаа ингэж бодчихон сайн юм. Одоо би гал махуд дараа нь хийн дуусахад тэгн ингэн гэдгийг өөртөө ингэж сануулж явах нь маш ашигтай. Энийг санаж байх хэрэгтэй. Өөртөө сануул. За ингээд хий махуудад дуусахад, гал махууд хий махуудад дуусахад гадаад шинжин та болон таны одоо эргэн тойрны хүмүүс таныг мөн хамтдаа энийг мэдэрнэ. За энэ үед гадаа шинж тэмдэг нь мөн гадаа дотоод нууц шинж тэмдгүүд гарна. Гадаа шинж тэмдэг нь таны биеийн дулаан алдагдаж захаасаа эхэлж хөрөөд зүрх рүүгээ чиглээд ингээд хөрч эхэлнэ. Одоо зүрхнийс эхлээд гадагшаа гаднаас захаасаа эхлээд зүрх рүүгээ ингэж дулаан чинь хумигдж явх нь дотоод шинж тэмдэг нь заримдаа ухаан орж заримдаа ухаан гараад ингэж орон гарн болж ирнэ. Заримдаа хүний царайг хараад тань заримдаа хим билээгээ таньхаа болно. Санахгүй байна гэх жишээний ингээ солигдмол ийм
сэтгэлтэй болно. Нууц шинж тэмдэгэн гэрэлцөх. Гэрэлцөх гэж юу хэлдэг гэхээр харанхуй шүн ингээд одоо энэ хойноос юм гэрэл шар ногоон гэрэл гаргаад ингээд гэрэлцөх агаашд ингээд нисч байгаа нь харагддаг та. Маш олон ийм гэрэлцөх ингээд бужигн жахад анивчж байгаа мэт те. За ийм оч мэт ингээд анивчж байгаа ийм гэрэлцөх мэдрэх нэ. За энэ бол нууц тэмдэгэн. За заримдаа харанхуй шүн одоо мод галтай цучил галтай цучил сэгсрэхэд ингээд оч бутартгаа да. Ингээд одоо гал нь унтарцсан хэрнээ тэр стил одоо нэг оч нь цучил нь байж байгаа тийм үед ингээд оч бутартгаа да. За тийм мэдрэмж бол нууц шинж тэмдэгэн байна нэ. Түүнийг мэдрэх нэ. Одоо энэ үед за урд нь юу болсон? Одоо яг хийм ахуудад уусж байна. Дараа нь хийм ахуд окторгүйд уусан шүү гэдгийг өөртөө сануулан хэлэх хэрэгтэй. За үхлийн хүч нь эндээ байгаамаа. Танд ухамсарлах л их ухамсараал хадгалаад авах хэрэгтэй. Ухамсараал алдахгүй авах хэрэгтэй. За одоо ингээд хий махуд ухамсарын окторгүй махудад шингэхэд энэ үед таны хоолын хурд, зүрхэн хурд, хүн хурд бүгдээрээ нээгдэж ажиллагаагүй болсон байгаа. Дараа нь энэ нууцын хурд мөн ажиллагаагүй болно. Ингээд окторгүй шингэхийн гадаад шинж тэмдэгэн таны амьсгал уртсаж богиносж уртсаж богиносж амьсгал гарах нь уртсаад авах нь богиносод гарах нь уртсаад авах нь богиносч байжгаад хамгийн сүүлийнхээ амьсгалыг гаргаж дуусгана. Дотоод шинж тэмдэгэн таны сэтгэл маш их өөрчлөгдөж маш олон удаа өөрчлөгдөж янз бүрийн үзэгдлүүд үзэж магадгүй маа нүдэнд чинь янз бүр сэтгэлд ингээд янз бүрийн үзэгдлүүд тодроод алга болоод ингээд хүн за заримдаа ингээд кино жирэлцэхэд нэг дээр үеийн зурагтнууд ингээд одоо киног хурдлуулахад ингээд нэг бужигнаад ингээд дүрснүүд ингээд маш хурдтайгаар ингээд өөрчлөгдөд явчихдаг да. За тиймэрхүү за ингээд видео тейп видео кассет гэж байдаг байсан. Тэрийг ингээд киног хурдлуулахлаар бид маш хурдтай гүгээд ингээд дүрсэн жирэлзээд байдаг. За тийм мэд үзэгдлүүд одоо тодорно сэтгэлд. Энэ бол дотоод шинж тэмдэгэн. Яагаад гэвэл энэ таны махбодууд хайлж байгаа дуусж байгаа учраас тэр юм. За энэ үед одоогийн энэ байдал үний өмнөх одоо өөрчлөлт үүний дараа болох байдлыг мөн өөртөө сануулан хэлэх хэрэгтэй. За ингээд та одоо санахгүй байвал над руу уцастаарэ. Бүрлгүүл өвсөн багшаа, би одоо окторгүй элементэд орсон биш, одоо би яах вүлээ гэд. Утасдаж болноо гэж. За ингээд энэтхэгт зарим газарт энэ хүний чихэнд нь чихвч хийгээд тэгээд одоо ингээд
сонсгож одоо энэ бүх үе шатуудыг давтан хэлж түүнийг ингээд чихэнд нь чихвчээр сонсгож явах нь байдаг. Тэрийг би айгүй сайхан санаа гэж надад тэр сайхан санаа мэт санагддгаа. За тэгвэл энэ Apple-с өөр утасны чихвч болохгүй шүү. За ингээд тоглож хэлсэн юм шүү. За ингээд бидний технологи дэндүү их хөгжсөн учраас одоо иймэрхүү тоглоом шоглоом хийхэд гэмгүй ахаа гэж бодож байна. Apple-ийн утсанд өөр чихвч таардгүй шүү дээ. Тэрнтэй л адилхан. Тэрийг л шоглож хэлсэн юм аа. Гадаад шинж тэмдэг нь амьсгал гаргах нь урцж авах нь богинсн тэгээд амьсгаад авчдаг одоо ингээд маш одоо ингээд богинохон амьсгал татах нь богинсоод ирнэ. Дотоод шинж тэмдэг нь таны сэтгэлд олон үзэгдлүүд маш хурдтайгаар өөрчлөгдөн одоо жирэлзэж ирнэ. Нууц шинж тэмдэг нь за тосон зул мэт тосон зул үзэх мэт тосон зулын гэрэл тосон зул ингээд бүххийнхээ өмнө дүлэн урцсаад ингээд гэрэлэн тодордог. А тэгээд ингээд анивчдаг. За бараг ингээд унтрахынхаа өмнө бүххийнхээ өмнө ингээд гал нь ингээд дээш доошоо ингэж дүүлнэ, дээш доошоо ингэж хөдөлдөг. Тэр бол одоо яг зул бүхний өмнөх мөч. Тэгэхээр одоо таны сэтгэлд ч ихсэн нууц шинж тэмдэг нь зулын гал мэт ингэж анивчиж ирнэ. За энэ үед одоо нууцын хүрт мэдээж ажиллахаа болоод одоо зулайн хүрт нээгдэж мөн ажил цаашид ажиллахаа болно. Энэ үед таны эцсийнхээ амьсгалыг гаргаад дахиж амьсгал авч чадахгүй, дараагийнхаа амьсгалыг авч чадахгүй. Энэ бол эцсийн амьсгал. За ингээд докторгүй махад өсөж ухамсарт шингэхэд цагаан гэрлийн ухамсар докторгүй. Сүүлчийн удаа амьсгалаа дахиж амьсгал татаж чадахгүй. За энэ үед таны нүд тэнгэр лүү ингээд дээш нүд дээш болно. Дээш чиглэлтэй болно. За ингээд таны зүрх зогсно, цусны эргэлт зогсно, дотоод хийн гүйдэл энергигийн одоо хөдөлгөөн бүрэн зогсно. За энэ бол гадаад үхэл дотоод үхэл хоёрын яг хилэн хил цааг нь энд бийж. За ингээд амьсгал сүвлийнхээ амьсгалыг гаргаад зүрхчин цохилгоо болоод цусны эргэл зогсоод ингээд гадаад үхэл төгсгөд дотоод үхлийн эхэлдэг. Энэ үед өөрийнхөө энэ үрд нь юу болсон, яг одоогийн байдал, одоо дараа нь яах вүлээ гэдгийг
өөртөө сануулах хэрэгтэй. Цагаан гэрэл танд үзэгдэн, цагаан гэрлийн өхтөргүй. Тэгэхээр энэний өмнөх шат юу байсан? Яг одоо хаан байна. Энэний дараачийн шат юу влээ гэдэг энэ гурвыг цаг үргэлж санаж байх хэрэгтэй. За бидний энэ сэтгэл стил үргэлжилсээр байгааг та бүхэн анзаарч байгаа биз? Энэ махан би ингээд үхэхэд уусаа дуусахад таван мах удаасч таван мэдрэхүү хураагдахад бидний сэтгэл цаашаага үргэлжилж байгаа. За ингээд зулаан хүртний цагаан тусал доош доош урсаж энэ үед бид цагаан гэрлийн өхтөргүйг мэдэрнэ. За ингээд өхтөргүйн мах бод ухамсарт буюу цагаан гэрэл чингэд таны гадаад үхэл төгсөж таны 80,000 бодол зогсож 5 мэтрхүй бүрэн хураагдаж ямарч бодолгүй ямарч мэдрэмжгүй таны тарих ямарч ажиллаагүй болсон байна. Окторгүй махад цагаан гэрлийн окторгүй шингэхэд таны таны бодол сэтгэлийн хөдөлгөөн бүх юм энд хүрээ төгснө. За ингээд цагаан туслууд зулаан оройгоос хайлан доош урсах үед бид цагаан гэрлийн окторгүйг мэдэрдэг. Яагаад цагаан гэж байгаа вэ гэвэл цагаан гэрэл буюу хоосон. Цагаан гэдэг нь бас хоосныг хэлж байгаа. Нэгдүгээрт өнгөн цагаан, хоёрдугаарт хоосон. Хоосон өхтөргүй. Яагаад гэвэл бид мэдрэмж гэж ярихад мэдрэмж цагаан гэрэл нь объект, хоосон гэдэг нь субъект, бодит болон хийсвэр ийм хоёр талаас нь авч үзээд байгаа. За ингээд цагаан гэрэл гэдэг таны сэтгэлийн хийсвэр. Одоо тэгээ хоосон гэдэг нь юу юм бэ гэвэл бодлоор хоосон. Тэр бол хоосон чанарын хоосон биш шүү. Энэ бол бодолгүй хоосон. За ингээд хүний сэтгэлийн 51 оюуны үзүүлэлтүүд гэж байдаг. Тэр 51 үзүүлэлт хүний сэтгэлийн 51 factors бүгдээрээ тэнд багхгүй. Одоо арилна гэсэн үг. Тийм учраас бидний тарих тарих бол одоо бидний бүдүүн оюуны суурьшүүд. Бүх мэдрэмж, бүх бодол арилгахад цагаан туслууд химийн ийм урвал явагдаж, одоо цагаан туслууд доошоогоо ингэж урсна. Энэ үед та цагаан гэрлийн хоосон окторгүйг мэдрэх нэ. За энэ бол одоо үүлгүү тэнгэр, цэлмэг тэнгэр. Цэлмэг тэнгэрт одоо нэлэнх үед нь ийм сарны гэрэл туссан мэт. Тэгэхээр нууц шинж тэмдгэн сарны гэрэл багтэ. Хоосон цэлмэг окторгүйд цэлмэг тэнгэрт сарны гэрэл. За үүнийг одоо ингэж ухамсарл. Энэ бол цагаан гэрлийн ухамсар юм. Ухамсар юм. Empty sky anymore.
За ингээд цагаан гэрэл гэдэг маань цэлмэг тэнгэрт сарны гэрэл бүрхсэн мэт гэсэн гэж ойлгох хэрэгтэй. За энд ямар ч бодол байхгүй. Ямар ч бодол байхгүй гэдэг маань ямар ч сэтгэлийн хөдөлгөөн огт байхгүй гэсэн. Дараа нь цагаан дуслуу доош зүрхлүү чиглэлтэй уурсхад бид цагаан гэрэл одоо сарны гэрэл мэт тийм цагаан гэрлийн өхтөргүйг мэдрэх нэ. За энэ бол бодолгүй хоосон төлөв юм аа. За ингээд хоосон гэдгээр бид бодлогын хоосныг хэлсэн. А цагаан гэдгээр бид одоо хоосон ухамсарыг хэлж байгаа маа. Цагаан гэрэл гэдэг маань бидний ухамсар юм. За ингээд цагаан дуслууд бидний шүрмэс, яс, чүмэг одоо тарих зэрэгт байдгаа гэж би хэлсэн. Улаан дуслууд нь бид эхээс авсан байдаг. За бидний арьс мах цус, арьс мах цусыг одоо улаан дуслуудаас бүрдэж идэг байна. За ингээд арьс цус бол эхтэй, одоо яс шөрмөс бол эцэгтэй холбоотой байна. Улаан дуслуудын мөн чанар нь галын мөн чанартай. За галын мөн чанар бол өөдөө чанартай байдаг. Тийм учраас улаан дуслууд дээшээ хөдлөн. За энэ үед улаан гэрлийн огторгуйг мэдэрнэ. Тэр улаан гэрэл нь үүлгүй цэлмэг тэнгэрт нарны гэрэл цацрах мэт. Тийм улаан. Хоосон мөртлөө улаан гэрэл. Улаан гэрлийн ухамсар тэнд явагдаж байна. Энэ бол цэлмэг тэнгэр дэх нарны гэрэл мэтээ. За бодол гэдэг бол бидний биеийн байцаалт. Бодол дотроо бид сэтгэлийн хөдөлгөөнөө агуулчихсан байдаг. Тэгэхээр ямар ч бодолгүй, ямар ч сэтгэлийн хөдөлгөөнгүй, ямар ч биеийн байцаалтгүй. За ингээд улаан цагаан хоёр дуслууд хоорондоо зүрхэн хүртэнд яг хоорондоо ингэж мөргөлдөд нийлээд нэгдэхэд бид шүнийн түнэр харанхуу мэт хав харанхуу дунбаж ухаан балартна гэж. Хоосон огторгүй түнэр харанхуу мэт. Зарим газруудад ямар ч саргүй тийм хав харанхуу шүн болдог шүү дээ. Маш түнэр харанхуу хин нэгэн хамрыг ч огтлоход ч түүнийг харахааргүй тийм тас харанхуу байдаг шүү дээ. Яг тийм харанхуу болно. Энэ бол хар гэрлийн огторгуй буюу хар гэрлийн ухамсар. Үхлийн хар гэрэл. Бодол үхэл гэдэг чинь ер нь бодол юм шүү дээ. Түүнээс өөр юу ч биш. Бодол төрдөг, бодол үхдэг. Тийм учраас бодол үхчихэж байгаа юм. Одоо яг үүгээр ингээд бодлогын төлөвт ороход бодол үхэж байгаа. За бид одоо энэ яагаад бидэнд айдас байдаг вэ гэвэл бид бодлоо алдахаас айдаг.
гэдэг чинь миний бодол гэж бид зуурдаг. Тэр зуурах сэтгэл маань байхгүй болчоор бидэнд айдас төрдөг байна. За үнэн чанартаа бол танд алдаж байгаа юм юу ч байхгүй. За ингээ цагаан төслүүд дууш, улаан төслүүд дээшгээ зүрхэнд нийлээд ингээд энэ хоёр одоо бие биенийхээ нэвчин ингээд дээшээ гарах, доошоо одоо тулхад, доошоо гарахад одоо гэгэн гэрлийг, үхлийн гэгэн гэрлийг бид мэдэрдэг. За бидэнд одоо тоо томшгүй их бодол байдгийг та бүхэн санаж байгаач, тоолохын аргагүй их бодол байгаа. Бидэнд таван сэтгэлийн төлөв байдаг. Дөрвөн сэтгэлийн хөдөлгөөн, таван шунал. Одоо бол энд зөвхөн би хэмээн зурхал үлдэнэ. За ингээд зурдаг сэтгэлч гэсэн одоо тэнд байхгүй. Одоо тэнд дарилсан байна. Үхлийн гэгэн гэрэл үзэгдэхэд бидний одоо зурх би хэмээн зурх сэтгэл мөн тэнд дарилдаг. Тэгэхээр далайн давлгаа далайдаа шингээд бүрэн ямар ч хөдөлгөөнгүй болсон мэт. Хар гэрлийн ухамсар дотор харанхуулаад ингээд бүр бүх юм харлаад ирэхэд түнэр харанхуй мэт болоход тэнд одоо бодол сэтгэлийн хөдөлгөөнүүд бүгд дарил. Бодол гэдэг чинь би юм. Би гэж зуураад байгаа тэр юм чинь миний бодол байгаа. Тэгэхээр энд бид бодлосоо ингээ бүрэн ангичраас салчхаар бидэнд зуурн барих сэтгэл байхгүй болчих. Тэгэхэд энэ бодлоодын цуглуулга, энэ сэтгэлийн хөдөлгөөнүүдийн цуглуулгыг л бүгдийг нийлүүлээд би гэдээ үзээд байгаа юм шүү дээ. Тэгэхээр бодол сэтгэлийн хөдөлгөөнүүд бүгдээрээ уусахад өөрөөс зуурах сэтгэл мөн адил уусна. Бүх юм уусахад өөрийнхөө бид одоо би гэсэн тэр биеийн байцаалт, тэр нэрийн хуудсаа бид алднаа. Би дусчлаа штэ. Би ингээд дусчлаа. Төгсчлөө. Бидний би гэж боддог байсан маань тэнд хүрээ төгсчихэж байгаа маа. Уусчихэж байгаа. Хар гэрлийн ухамсар, хар гэрлийн өхтөргүй гарч ирэхэд маш гүн, тэгээ маш урт тийм өхтөргүй гарч ирнэ. За энэ үед одоо бүх бодол сэтгэлийн хөдөлгөөнүүд өхнө гэдэг маань уусна гэж. Бид өөрсдийн биш юм өөрсдийгөө гэж бодоод байдаг байсан байгаа юм. Өөрсдийн бодол, өөрсдийн санаа сэтгэлийг л би гэж бодоод яваад байсан хүн одоо тэр бүхэн арилан алга болоход энэ бүхэн чинь би биш байжээ гэж.
би миний гээд цуглуулад бодоод өснө тэр бүхэн арил жалга болоход уусаж арилахад энэ бол одоо ингээд ямарч ухамсаргүйгээр өөрийн ухамсаргүйгээр би гэдэг чинь энэ үгээр төгсгөл болж гинэ гэдгийг бид ухамсарладаг. Ингээд бидэнд айдас төрдөг. Бидний ухамсарт энэ мөчид бид яг энэ хүртэл бид одоо үхлийн ертөнцид байсан бол тэр хар гэрлийг даваад гарахын цагт бид үхлээс хэтийдэд гарчиж байгаа. Одоо энд яг одоо ямар үгээр илэрхийлэхийг бол үнэндээ хэлж мэдэхгүй юм. Үг энд бол хүрлцэхгүй байна. Тэгтээ одоо яг бидний тэр хар гэрлийг давж гараад үхлийн гэгэн гэрэлтэд тулах үед бидэнд бол тэр бол үхлийг хэтийдэд гарчлаа гэсэн үг. Хар гэрэл гэдэг маань бидний тоо томшг болон бодол сэтгэлийн хөдөлгөөнүүд. Энэ хар гэрэлд бүгд арилж алга болоход би гэж бодож исэн бүхэн маань түүнтэй цуг, тэр зуралт маань түүнтэй цуг уусаж алга болох юм. Миний, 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 би, манай, миний гэдэг бүхэн тэн дарилж алга болно. Таны би гэдэг биеийн байцаалт чинь би гэдэг үнэмлэх чинь тэр чигээр алга болно. За ингээ хар нөхөр унж байгаа мэт болно л гэж бодоход болно. Хар нөхлөө унчих юм бол одоо өөр химжээсний оронд очичихна гэж ярьдаг. Одоо тэр үний юм уу худлаа юм уу би мэдэхгүй. Тэгтээ хар нөхрөө унчлаа л гэсэн үг. За ингээд улаан цагаан туслууд хоорондоо мөргөлдөж за тэгээд ингээ зөөрлцөн зөөрлцөөд ул цагаан нулам доошоо нууцын хүртлүү улаан нулам дээшээ зулаан хүртнүү чиглэлтэд хөдөлхөн. За уучлаар ингээ хар гэрлийн үед бид өөрсдийнхөө ухамсараа бид ухамсараа алдна. Хар гэрлийн үед бид бүх ухамсараа алдна. Та ямар ч мундаг бяцлагч бүтээлч бай хамаагүй та юу ч санаха болно тэнд. Юу ч санаха болно. За ингээд бид зав хэрэглээд гол гатлаад голын нөгөө эрэгт гарсныхаа дараа бид завь орхиод явдаг. Тэрнтэй адилхан бид Энэ хүртэл бид энэ сэт. Тэр хар гэрэл бол энэ ертөнц нөгөө ертөнц хоёрын яг хилэн гэж. Яг зааг нь тэнд байж байгаа. За энэстэ харийн хар одоо бүр хамгийн гүнзгий хар түнэр харанхуу гэсэн. За энэ бол ингээд харанхуу одоо ухаан бүрэн алдар ухаанаа алдсан тийм л болно. За одоо бидний энэ нөхцөлдсөн сэтгэл уусаж алга болоход энэ шүтэн барилдаж гарсан сэтгэл уусаж алга болоход юу үлдэх вэ гэвэл бидний унган мөн чанар л үлдэнэ. За одоо танд дахиад нэг өөр нэг санах юм гарч ирнэ. Шин ийм ухамсарт төрнө. За ингээ миний ингээ санаад би гэж явж исэн маань төгсчлөө штэ. Ингээд гэгэн гэрэлд ороход танд шинээр шин ухамсарт төрнө.
Тэр бол одоо өнгөн язгуурын шижиш тунгалаг ухамсар. Энэ ухамсар энэ бидний одоо одоогийн байж байгаа ухамсар өнгөн ухамсар биш юм а. Энэ бол нөхцөлтөн бүтсэн тийм ухамсар юм. Төр зүрийн. Тэгэхээр одоо хүмүүн төрөлхтний энэ ухамсарт бол бид хизээч итгэж болохгүй. Харин бидний унган мөн чанар, унган язгуурын шижиш тунгалаг ухамсар бол өөр хэрэг. Бид одоо ухаарах хэрэгтэй, бид анхаарах хэрэгтэй, анхаарал чухал шүү гэж ингэж ярьдаг. Тэр анхаарал, тэр ухамсарыг хилээгүү. Тэр бол ялгамжаа тухамсар баг. Бидний одоо юмыг ялгадаг ухамсар гэсэн үг. За ингээ таны ялгамжаа тухамсар бол хизээч танаас хитийдэн гардаггүй. Би маш боловсралтай, би маш сайн хүн гэж өөрийгөө ухамсарладаг. Тэр бол таны л ухамсар, тэр танд л байж байгаа зүйл. Тэр надад ямар ч халдахгүй шүү дээ. Ямар ч халдах юм байхгүй надад. Энэ бол одоо ялгамжаа тухамсар буюу юмыг ялгадаг ухамсар. Энэ бол хүн болгонд тус тустай байдаг. Тэгэхээр ганцхан үүнд тулгуурлаж хүн одоо зөв бурууг шийднэ гэдэг бол маш аюултай. Маш аюултай. Бидний ухамсар гэдээ байгаа маань одоо ялгамжаа тухамсар юм аа. Энэ бол цэвэр тунгалаг шижир ухамсар бишээ. Энэ бол улс төрчдсэн, энэ соёлчдсэн, иргэншдсэн одоо нутаг орн нутаг орны шинж агуулагдсан тийм ухамсар байгаад байгаа. Бидний ухамсар би тэгтээ бидний энэ ухамсар бол ялгамжаа тухамсар юм аа. Ялгамжаа тухамсар гэж юу гэсэн үг юм бэ гэвэл бид одоо гүн ухаан, шашин, орн, соёл, улс юу гэдгийг түүгээр бүтсэн, түүний нөлөөгөөр бүтсэн тийм ухамсар байна. Таны ямар шашин шүтдэг байх, таны ямар соёлтой байх миний унган мөн чанарт ямар ч хамаагүй шүү дээ. За ингээд эцэст нь бид одоо өөрийн унган шижиш тунгалаг ухамсарыг олж байгаа. Үүнийг бид бурханлаг чанар гэж нэрлэдэг. Энэ бол миний бурханлаг чанар. За эдгээр одоо үе шатуудыг бид нэлээд тодорхой ярьлаа гэж бодож байна. Одоо бид нэг одоо дадлага хийж эхлэх хэрэгтэй байх. За ингээд үе шатуудыг бол одоо олон дахин давтан ярьлаа. Та бүхэн яасан ч их давтдгийн л гэж бодож байгаа бах. Тэгэхээр одоо баг зэргийн дадлаг бид хийж эхэлнэ. Одоо миний хүмүүс голдуу дадуулхад дуртай байдаг. Тэд онлыг бол одоо сонсохоор л нэг болж байгаа. Тэгэхээр одоо хэсэг хугацааны дараа, хэдэн минутын дараа бид одоо дадлага эхэлье. Thank you.
Бид одоо нэлээд зөв замдаа ороод л одоо замдаа шулуудаад явж гин л гэж би бодож байна. Та бүхэнд ямар хөө санагдаж байгаа юм бол За эхлээд баг зэргийн бясалгал хий. Тэгээд дараа нь би та бүхний хөтчлөөд гэгийн гэрэлт хүргэе. Гэгийн гэрэлт хүртэл хөтлөнө. Одоо заа урчлна гэсэн. Эхлээд За эхлээд бид одоо залбирал цаалуун тумогийн залбирал бид уншина. Уншдаг. Зарим хүнд тэр Namo Guru Be, Namo Buddhaya, Namo Dharmaya, Namo Sanghaya. Namo Guru Be, Namo Buddhaya, Namo Dharmaya, Namo Sanghaya. Namo Guru Be, Namo Buddhaya, Namo Dharmaya, Namo Sanghaya. За одоо бид энэрнгүй нэг үслийн дасгал хийнэ. Нэг үслийн дадлага. За ингээд цаалуун төмөгийн
залбирлыг бид эхлээд уншдаг нь яаж байгаа юм бэ гэвэл тэгээд Намо Гуру бэ Намо Будда яг бурханд багшид мөргий, бурханд мөргий, номд мөргий, хуврагт мөргий гэд яагаад хэлж байгаа вэ гэвэл бид өөрсдийн эгоноос давж гарч байгаа. Бид өөрсдийн би гэдэг сэтгэлээ ялж байгаа нь энэ. Ялахыг оролдож байгаа гэсэн. За ингээд одоо бидэнд эго гэж нэг том саад байна шүү дээ. Энэ альва нэгэн юмыг өөртөө хүлээж авах. Альва нэг юм суралцахад энэ бидэнд саад тотгор болоод байгаа юм чинь тэр юм. Тэгэхээр бид багшигаа өөрөөсөө дээшээ ийм надаас илүү ийм хүн байна шүү. Тэр хүнд би мөргөж надаас илүү нэгэн байна гэж бодоход хүний омог ер нь жоохон дарагдана да тийм үү. Тийм учраас бид одоо багшид ингэж залбирдаг. За саяны уншсан залбирлын орчуулгыг би утахгүй та бүхэнд хүргэнэ. За одоо ингээд нэгүслийн бэлсгэл хийхийн тулд бид нуруугаа ихцлээд нуруу маш ихц нүдээ хагасанаад энэрнгүү сэтгэлийн муторлаг гараа өвдгөн дээрээ алгаараа нь тавьж сууна. За зүрхнийхаа гүнээс өөрөө юу хүсдэг тэр бүхнийг энэ бод. Юуг та хүсдэг юм бэ? Хүсдэг бүх юмаа бодсны дараа миний энэ хүсэж байгаа болгоныг амтан болгон олох болтугай. Миний дуртай болгон, миний хүсэж байгаа болгон амтан болгон түүнийг мөн олох болтугай гэж бодох хэрэгтэй. За энэ бол нэгүсэлийн дадлагын үндэс юм. За ингээд сайхан сэтгэл гэдэг бол шунлын эсрэг ерөндөг биш ээ. Энэ бол өөрийн эсрэг ерөндөг юм. За одоо бид нэгүслийг нэгүслийг одоо бид өөрсөндөө төрүүлэхийн тулд эрхий 7-р хуруугаа нийлүүл цагираг үсгээд хуруунуудаа тэнцвэлгээ баруун гараа сэжний өмнө за алгаа гадагш чиглүүлэн байрлуул зүүн гараа хүсний урагш орчим алгаа дээш хандуулан. За ингээд хамаг сэтгэлийнхээ гүнээс хамаг амтан зовлонгоосоо чөлөөлөгдөөсөө гэж хүсэж байна. Миний хүсдэггүй болгоныг тед бүү аваасай. Ямар ч муу хүн байсан, ямар ч над муу юм хийсэн байсан тэр бүхэн энэ муу бүхнээсээ чөлөөлөгдөөсэй. Тэр бүхэн бити зовоосай. За энэ бол нэгүслийн дадлага. Үүгээр бид шунлаасаа чөлөөлөгдөн. За шунлын эсрэг ерөндөг бол энэ юм аа. Одоо бид бод сэтгэлийг бяслахад хоёр алгаа цээжнийхээ өмнө хавсраад хавсран залбираад бусдад байхгүй тийм зүйл над юу ч байхгүй. Энэ мөчийг хүртэл бид бусдын тусыг л үргэлж хүртэж иржээ. Одооноос эхлээд би бусдад тусыг бүтээе. Амтныг зовлонгоос нь хагсуулж жаргалтай нь учруулах тэр хүн би байгаасай гэсэн сэтгэлийг өөртөө үсгэнэ. Миний одоогийн хийх дадлага үүнд л зориулагдах ёстой. Санаатай болон санаагүйгээр
Надад хор хэрэгсэн ч байсан, ямар ч хүн байсан бүгдээрээ тэр бүхнийг жаргалтай нь учруулах тэр хүн би байх болтугай. Ийм зорилгоор би өнөөдрийн дадлагыг хийж байгаа юм шүү. Хамаг амтныг жаргалтай нь учруулж магадгүй чадахгүй ч байж магадгүй. Тэгтэл лор хаяж тийм сэтгэлийг бид өөрсөндөө төрүүлье. Их болсон хамаг амтныг зовлонгоос нь хахцуул жаргалтай нь учруулъя. Би үүнийг яг би үүнийг үүргэнд авч түүний тул энэ дадлага эхлэе. За одоо 9 удаагийн амьсгал авах дасгал. Энэ бол баруун зүүн судлуудыг тэнцүүлэх арга юм. За ингээд зөөлөн урт амьсгал авч нөгөө хамраар зөөлөн урт амьсгалаа гаргана. За хүчтэй амьсгал авч нөгөө хамрын самсаагаар хүчтэй хурдтай гаргана. За хурдан амьсгал авч нөгөө самсаагаа даржгаад хурдтай амьсгал гаргана. За дахиад амьсгал зөөлөн авч нөгөө хамрын самсааг даржгаад зөөлөн урт гаргана. За хүчтэй амьсгал авч нэг хамраар нөгөө хамрынхаа самсааг даржгаад хүчтэй амьсгал гаргана. За нөгөө хамрынхаа самсааг даржгаад хурдан амьсгал авч гараа солилоо нөгөө самсаагаар хурдан амьсгал гаргана. За хоёр самсаагаар зэрэг зөөлөн урт амьсгал авна. Зөөлөн урт амьсгал гаргана. Хоёр хамсаагаар зэрэг хүчтэй амьсгал авч хүчтэй амьсгал гаргана. За хурдан амьсгал авч хамрын хоёр самсаагаар зэрэг хурдан амьсгал гаргана. За энэ 9 удаагийн амьсгалын дасгал. Тантрын альва дадлагыг хийхин өмнө энэ амьсгалын дасгалуудыг хийдэг. За одоо бомбын амьсгал. Бомбын амьсгалыг хийхин тулд эхлээд бүх амьсгаагаа гаргаж гитсээ хослоно. За тэгээ гүнзгий амьсгал аваад хүн хүртэндээ байрна. Амьсгалаа хүйндээ хүртэл